Дугаар хурамчаар ашигласан ч юм уу, дугаар Марк 2 зөрсөн юмнууд гарсан уу? Камерын систем орсонтой холбоотой эргэж жолооч руу бас нөгөө түүнээс бултах байд юм уу? Ямар нэгэн байдлаар нийтдээ 8 сараас хойшоо бид хүн тээврийн цагдаагийн хамттай хамтраад шуурхай штаб ажиллаж байгаа. Тэр хүрээндээ 12 мянган зөрчлийг арилгуулж, газар дээр нь хариуцлага ногдуулаад зөрчлийг арилгасан. А тэр хүрээндээ бол нэлээдгүй багассан зөрчлүүд байгаа. Энэ систем маань өөрөө номергүй байх юм бол шууд таниад notification систем өгчөж байгаа. А номер марк Марк өнгө өнгө хоёр зөрөх юм бол бас мэдээлэл өгч. Мэдээлэл хэр их илэрч байна? Илэрсэн Улаанбаатар. Нийтдээ 12 мянга илэрсэн байна. 8 сарын 15-нд. Улсын дугааргүй улсын дугааргүй тээврийн эрсдэл хөдөлгөөнд оролцсон, хариуцлага тооцоож зөрчлийг арилгуулсан 12 мянган тээврийн цагдаатай хамтраад. Хуурамч дугаар буюу ингээд улсын дугаараа шууд шал өөр дугаар зүгээд явж исэн 549. Энэ тохиолдолд нөгөө хүнд нь торгуул нь очихгүй илрээд тэр машины эзэн дээр Тэр зөрчил очиж дараагийнх юм. Ерхий албан тушаалтан шууд энэчнээс станцаар зогсоогоод Ебач зогсоочж байгаа. Тэр Тэгээд байцаалж тухайн нөгөө ажил бүрийг явуулаад арга хэмжээ авчиж байгаа.